гишүүдэд нэр дэвсж орж ирж байгаа 5 гишүүнд бас амжилт хүсэж байна. Маш удаан хариуцлагатай ажил гэдгийг таавах маш сайн мэдж байгаа бах. Нийгэмд энэ шударга ёсыг тогтоох иргэдийн хүсэмжил асар их өндөр байна. Иргэдийн шударга ёсыг тогтоох хүсэмжлэл юу нэг эхлэхээгээд аваад үзэхлээр шүүхийг шударга болох ёстой л гэдэг асуудал ирж байгаа. Шүүх бол эрх мэдэлтэй хөрөнгө санхүүтэй нэгэнд нь бол зөөлөн ханддаг эрх мэдлэггүй хөрөнгө мөнгө муутай ядарсан энгийн иргэдэд хатуу ханддаг шүүх одоо шударга ус байна л гэсэн ийм одоо асуудал нийгэмд бол асар их байдаг. Шүүх одоо шударга одоо болох юм бол нийгэмд шударгаас тогтно гэсэн иргэдийн хүсэмжил бол өнөөдөр асар өндөр байна. Энийг та бүхэн одоо маш сайн одоо ойлгож ажиллах гэж бодож байна. Хоёр дахь асуудал бид иргэдийн шударга нийгмийг хүсэж байгаа нь хүсэмжилд одоо хариу болгож үндсэн хуулийн өөрчлөлт оруулсан. Өнөөдөр бид сахилгын хорооны гишүүнд шүүгч бас 5 хүний нэг дэвшүүлэлт асуудлыг оруулж ярьж байна. Энэ асуудал бол үндсэндээ шинэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн дагуу хийгдэж байгаа ажил. Өмнө нь сахилгын хороо шүүхийн ерөнхий зөвлөлийнхөө дотор ажиллаж байсныг үндсэн хуулийн бүтцийн одоо байгууллага одоо үндсэн хуулийн бүтцийн одоо байгууллага болгоч бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөд оруулсан. Анхудаага одоо үндсэн хуулинд орсон нэмэлт өөрчлөлтийн дагуу бид сахилгын хороог байгуулах гэж байна. Шинэ ажил хаана одоо бас туршлага одоо дутах, эргэж одоо харах юмнууд байх болов уу гэж бодож байна. Энэ үндсэн хуулийн бүтцийн одоо байгууллага болж байгаа энэ одоо байгууллагыг анхнаас нь иргэдийн өгсөн хүлээж байгаа тэр шударга ёсны хүсэмжлэлд хариу олгож маш сайн одоо шударга шин үнчээр одоо бас ажиллаасаа гэдгийг би тавханаас хүсмээр хүсэж байна. 2-3 зүйл хэлэх юм байна. Цаашдаа одоо бид нар бас энэ хууль журам дүрмэндээ бас өөрчлөлт оруулд юм уу? Их хурлын гишүүдэд бас нэг өөрсдийнхөө ихтгэл үнэлжлэр саналаа өгч боломжийг нь олгомоор байна. Яг одоо байнгын хорооноос ингээ 5 хүн оруулаад ирдэг. Тэгээд тавуулангийн дэмжих гэцүү, дэмжихгүй байх гэцүү ийм одоо асуудал ингээд тулгаад одоо байдгийг бид өөрчлөх ёстой баха. Би бол хуулинд нь ийм асуудал бол байхгүй. Тэр дүрмэндээ журмандаа сонгож шалтгаж журмандаа оруулсан юм болоо гэж бодотох. Тэр одоо журмаан тэр хуулинд дүрмэнд нийцүүлээ яг өөрчлөлө болон болсонгуулаад уян хатан болгоод яасан. Хоёрдугаад энэ орж ирсэн хүмүүс дотор ч бас өөрсдийн итгэл үнэмшлэлээр өгчий дэмжихэд бас хүндрэлтэй усууч байна шүү дээ. Ариун туя нэр дэвшигч ах нь одоо захиргааны нийслэл захиргааны шүүхэд ажилтгал гэж байна. Энэ ч одоо тэр ашиг сонгохын зөрчил үүсэхгүй цааш та. За Эрдэнэ жилийн гишүүн нэр дэвшигч хариулахдаа манай гэр бүлийн хүний асуудал ороод ирвэл би татгалцсан л гээд байна. Гэр бүлийн чинь хүн орж ирснээр энэ татгалснаар энэ асуудал шийдэгдэхгүй шүү дээ. Гэр бүлийн чинь хүний хамаарал өхий танил тал маш олон шүүгчтэй цаана чинь ажиллаж байгаа шүү дээ. Ийм хүмүүсийг бид нар ингээд оруулаад байх юм бол дэмжиж тухлын нийгэмд чинь шударга ёсыг тогтоох гэсэн иргэдийн хүсэмжлэлд хариу бол чадахгүй л гэж бодож байна. Эрдэнэ жилийн гишүүн шүүхийн ерөнхий зөвлөлийн гишүүнээр 6 жил ажилласан юм байна. Шүүхийн ерөнхий зөвлөлийн гишүүнээр ажиллаж байхдаа таны сонгон шалруулж нэр дэвшүүлж шүүгчээр томилуулсан маш олон шүүгч ажиллаж байгаа бах. Энэ чинь одоо тэгээд зөвхөн таны гэр бүлийн хүн биш. Энэ одоо шүүгч болгон чинь тантай бас эрх ашиг сонирхлын зөрчил үүсэхгүй гэх одоо газар байхгүй шүү дээ. Ийм одоо ингээд үзэхлээр бол чинь асуу. За ажлын хэсгийн дарга бэмцэгт сандгийн бэмцэг шүү. Мэтгэлцээний зарчим гэж байгаа. За чин зөрг гишүүнээс асуултанд хариулъя. Шүүхийн тухай хуулиар орсон за мөн одоо үндсэн хуульд орсон бас нэг том өөрчлөлт бол энэ сахилгын ороо байж байгаа анхудаа байгуулагдаж байгаа. За үндсэн хуулийн дээр хуульд заасан үндслэл журмын дагуу шүүгчийг албан тушаалаас нь төтгөлзүүлэх, огцруулах болон сахилгын бус шийтгэл оногдуулах чиг үүрэг бүхий шүүхийн сахилгын ороо ажиллана гэж заасан. За энийгэ шүүхийн тухай хууль дээр оруулж өгөхдөө шүүхийн сахилгын орооны шүүгч бус гишүүдийг олон нийтэд нээлттэй ил тод тодорхой одоо процесс журмын дагуу
ажлын хэсэг байгуулагдаж шалгаруулж улсыг хөрөлд оруулна. Ингэхдээ байнгын оронд, хууль зүйн байнгын оронд сул оронтоон дээр нэмэх нь 2 хүнийг оруулж байна гэсэн хуультай. Энэ дагуу бид нар хууль зүйн байнгын оронд дээр сул оронтоон дээр 2 хүн оруулахаар ажлын хэсэг маань ажилласан. За нэр дэвссэн нийт одоо түрүүн би хэлсэн 28-9 хүнээс 24 хүн сонгож шалгаруулалтанд оролцсоноос одоо энэ 5 нэр дэвшигч олонхын санал авсан. Одоо бусд одоо нэр дэвшигч нар маань олонхын санал авч чадаагүй. Ийм учраас одоо 5 оронтоон дээр одоо оруулж ирсэн. За хууль зүйн байнгын ороо өчигдөрөө суралдаад энэ 5 нэр дэвшигчийг дэмжсэн. За урд нь бол энэ их хурлын гишүүдийн одоо бүрэн эрх рүү одоо халдж байгаа эсвэл тулгаж оруулж байгаа асуудал бишээ. Одоо улсын их хурлын гишүүд маань улсын их хурлын чуулганы нэгдсэн чуулганы хуралдаан дээрээ санал хураж дэмжих дэмжихгүйгээр одоо эцсийн шийдвэр гарна. Ингээд л бол одоо хэн нэгэн одоо оролцож тулгаж нөлөөлж байгаа зүйл байхгүй. Дэмжихгүй бол энэ таваас тавлаач унах бололцоотой. Зарим нь одоо сугараад үлдэхс бололцоотой. Энэ бол одоо хуучинч улсын хурал дээр томилгоог ингэж хийдэг байсан, одоо ч одоо ингэж хийдэг. Гэхдээ хуучнаас нэмэх нь бол бас одоо байнгын хороон дээр тодорхой нээлттэй ил тод иргэд өөрсдөө нэр дэвшихтэй мэдлэг ур чадвар боловсрал бос шаардлага хангаж байгаа туршлагын гэдэг юм хангаж байгаа бол гэж үзээд өөрсдөө нэр дэвшүүлээд түүнийг сонгож шалгаруулад ингээд үндсэндээ ажлын хэсэг гарч ажиллаад байнгын хороон дээр тодорхой сонголттой оруулж ирээд сонголтоос нь байнгын хороо шигшээд үүнийг нь их хурл руу оруулж ирэх энэ процесс бол хуучин байгаагүй. Одоо анх удаа бас улсын их хурлд орж иж байгаа юм шиг. Урд нь бол бас л одоо юу гэдэг элчин сайд томилох шүүгчтэй чухал шүүгч томилох үндсэн хуулийн цэцгийн гишүүн томилох гэдэг олон томилгоонууд дээр ерөөсөө л сул оронтойгоор оруулж ирдэг байсан. Ингээл их хурд томилоод явдаг яг үүнтэй яг адилхан жишгээр явж байгаа. Гэхдээ өмнө нь бол зөв шууд санал болгоод одоо ингээд ирдэг байсан бол одоо олон нийт маань иргэд маань нээлттэй ил тод дээрэс нь оролцох одоо нэрээ дэвшүүлэх сонирхолтой хүмүүсийг одоо өөрсдөө нэрээ дэвшүүлэх бололцоог хангасан байдлаар ийм байдлаар одоо хууль болон журамд өөрчлөлт ороод харьцангуй одоо юу гэдэг нь нээлттэй ил тод одоо өшөө илүү одоо сонголтыг хийх ийм бололцоо боломжтойгоор энэ шүүхэн сахилгын орооны шүүгч бас гишүүдийг сонгох үйл ажиллагаа явагдаж байгаа гэдгээс хэлье. За, содмын чин зэрэг гишүүн тодруулж нэг минут суу. Тэгэхээр бидэнд бол шүүгчдээс дундаасаа сахилгын хороонд 5 хүн сонгож оруулж байгаа. Тэр нь бол бидний оролцоог үүдгээ явчиж байгаа. Тийм учраас бол энэ шүүгч бас гишүүдийг сонгож оруулахдаа шүүгчтэй ямар нэгэн одоо хамааралгүй хүмүүс оруулахын зүйтэй гэсэн би тийм л байсвартай байна. Би анх тэр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг дэмжиж гар усаг зурж батлахтаа ч гэсэн тийм л одоо ихтгэл үншилтийгээр бол энэ үндсэн хуулийн өөрчлөлтийг хийж сахилгын хорог бие даасан үндсэн хуулийн бүтцийн байгуулга болох юм ёстой гэсэн ийм ихтгэл үншлэр дэмжсэн. Тийм учраас бол ах нь дээч цахиргааны шүүхэд ажилладаг, эхнэр дээч шүүхэд ажилладаг. Тэгээд дээрээ өөрөө шүүхийн ерөнхий зөвлөлийн гишүүнээр 16 жил одоо ажиллаж шүүгчдийг сонгон шалруулах, шүүгчээр томилуулахар нэр дэвших ажлыг гардан зохион байгуулж байсан ийм хүмүүсийг дэмж зав хэлчлээ. Одоо мөнхөөгийн оюун чимэг гишүүн.